Монголын үндэсний олон нийтийн телевиз Mobicom корпорац үзүүлж байна. Ир зэрэг тесэр төвчээр энэ бол Тэмүүжин. Сноубордын улсын 3 удаагийн авраг олон улсад Монгол улсаас анхны рекорд амжилтыг тогтоогч. Өнг бүдгийг амьдруулж өөрийгөө тодорхойлогч Инга. Архитектор мэрэгчлээ. Ялгуун Боргулжин брендийн зураачаар ажилласан хавьяаслаг бүсгүй. Зүрх сэтгэлэн дуу өгчмөр цохилогч Мөнх Баяр. Би брендийн нүүр царай, улаан загалмайн элч дуучин, Монгол контентын артист гээд олон ажилтай завгүй залуу. Үнэн түүхээ үзгээр илэрхийлж, олонний зүрх сэтгэлд ухаарал, уурал илгээсэн оюутан инх тэнгэр. Бурхнаас гойсон нүгэлтэй хүсэл нийтлэрээ алтан үзэг наадмын Гран При шагналыг хүртсэн. Дөрөн өөр ертөнц, дөрөн өөр өнг нэгэн зорилгод нэгдэж холын замд гарлаа. Тэдний нүдэл хаа хүрэх болов.